бүрэн зураглал мэдээллийн цог хөтөлбөртэй хамт байгаа үзэгчдэд энэ өдрийн мэнд хүргэе. Ийглийн сэтгүүлчдийн бэлтгэсэн мэдээллийн хөтөлбөрийг миний бие болон ариун учралнаар та бүхэнд хүргэнэ. Хэм үзэгчдэд бүрэн зураглал цогц хөтөлбөрийн дараачийн хэсэг Улсын хурлын дарга ба залуус гэсэн хэсгээр үргэлжилж байна. Тэгэхээр өнөөдрийн хэлэлцүүлэгт бид технологи ба урлаг гэсэн сэдвээр ярилцах болно. Тэгэхээр студид хүрэлцэн ирсэн зочдод танилцуулъя. За, Slide компанийн захирал Инхтүр хүрэлцэн ирсэн байна. За, мөн Novasoft компани маркетингийн мэрэгжилтэн Наран Мөнх, Lumina хамтлагийн дуучин Бажи, мөн Куш энд Оюка жаз хамтлагийн дуучин Куш хүрэлцэн ирсэн байна. Тэгэхээр өнөөдрийн хэлэлцүүлгийг ноён Инхолт зочин редактороор ажиллаж хөтлөн явуулах болно. За, манай зочид өдрийн мэнд хүргэе. Бүгдээрээ хөгжимтэй холбоотой олсууд надаас усна. Би бол хөгжим үйлдвэрлэдэг төгөөдөг хүн биш. Би бол хэрэглэгч. Тэгвэл миний хэрэглэгч нь 1982 оноос нөгөө Пензнаас эхэлсэн л дээ. Тэгээд 84 онд Оросд очисон, мөн ялгаагүй Пенз. Тэгээд хамгийн гол нь би өнөөдөр юу авчирээ, энэ эднийг авчирээд байгааг учрын нөгөө CD-нээс дижитал болох явцад 2001-ээс 4 онд манай гэр бүл Америкт амьдарсан. Дэнэр их сургуульд эхнэр бит хоёр хоёлоо нэг магистр, мастер гэдэг. Тэгээ яг тэр үед 2003 оноос эхлээд энэ iPod гарч ирсэн. Гурван багт эхнийх нь нэг оных нь би аваагүй. Тэр iTunes болсон хүн авч эхлэхгүй. Тэгээ хамгийн ихний авсан 20 гигабайт байхгүй байна. Тэгээд түүнээс хойш бол одоо бүх модель байна л да. Мини, нано, тач, тэгээд классик ингээд. Тэгээд одоо хүртэл хэрэглэгддэг. Зарим хүмүүс хэлээд байна шүү дээ. Аналогоос сонсохоор илүү гоё байдаг аа. Магадгүй. Ягаад гэвэл би сонслохгүй одоо 30 жил болчлаа шүү дээ. Ягаад гэвэл цахим хэлбэрөөр шилжээд байгаа гэхээр ерөөхдөө зөв миний таамаг байна л да. Ягаад гэвэл зөөх гэл байгаа байхгүй. Тэсээ би чиг түгээхэд төгөө хөлсөө нойлтдаад байгаа шүү. Тэрийг нойлтдаад байгаа. Тэхийн тулд одоо гэдэг пензар шин хүмүүс төгөөх юм бол хүн болгоны бензин принтэлж хад бол 6 хүнд үгийх юм бол сургуулаас суулжлаа гэхтээ. Хүн болгоны пензэ хөлчдөг. Сургуул өөр газар очивол яаж явах вэ? Шуудхан гарь болох вэ? Эсвэл радиогоор аналогоор цацсангууд цаана нэг нь кассетэн дээр бичиж аваад дахиж хайсан дээр бичиж аваад байгаа. Энэ хүндрэлтэй ямыг шийдэхэд хамгийн хурдан байжлах хамгийн хялбар арга нь хадгалах, өөрчлөхтэй зөөх түгээхэд цахим хэлбэрөөр шилжүүлэх нь хамгийн амархан арга юм байна гэхэл шилжиж эхлэх фундаментал гэж шилжиж чараа. Тэрэн цааш одоо хэлж байгаа. Эхний цахим хэлбэрөөр шилждэг чинь хууль ус байсан, Napster. Тэгээд нөгөө Steve Jobs-ын бодож олсон энэ Napster-ийнхээ ингээд нөгөө peer to peer сүлжин байсан ш. Ингээд зохиогч ирэх зөрчөд байгаа юм бол зөрчдгүү болгоод эхнийх нь доллар урчлөө тий. Нэг дуу доллар 30-аар зараад эхэлсэн. Сүүлдээ 99 цент болж ямдруулсан. Тэгчээгээд бараг 2-3 жил дуу уучлах институтудтэй ятгахж явсан байна. Нөгөө хэд нь итгэхгүй. Тэгээд сүүлдээ Napster өшөө өчнөө олон копинууд гарсан шүү дээ. Тэгээд дийлхээ өлөд ирэхээр Steve Jobs-ийн үгэнд ороод iTunes-ийг юугаар шилжүүлж гисэн. Түүнээс хойш бол Napster дутгаа алдсан. $1 төлөлд дуу авчир болж яхад хулгайгаар авах ямар хэрэг байгаа юм бэ? Тэгээ яах вэ, маах вэ, бүгдээрээ л туршиж үзээд одоо амжилт олоогүй. Хамгийн их амжилт олсон нь одоо Apple шүү дээ. Яг нь интернет гарч ирээд энэ нөгөө дууны одоо сая илтгэр түгээлттэй энэ ертөнцийн нөгөө оронгоор нь өөрчлөсөн юм байна л да. Нэгдүгээр нь нөгөө тархац хүртээмж нь их болсон. Хоёрдугаар нь яг таны илтгэр тэр зохиогч ирэхин асуудлыг барьж чадах байсан. Одоо янз янзын системүүд гарч ирээд тэнгуут нөгөө 2001 оны үед яг нөгөө Америкт бас нэг юм юу гэдэг юм байна л да, судалгаа. Тэр үед одоо нэг жилд борлуулагдсан тэр нөгөө бланк CD-ний хэмжээ 320 сая. Тухайн үед Америкийн хүн амаас давцсан. Тэр нөгөө хүмүүс яадаг вэ, нөгөө үнгүү татж авчаад CD-н дээр өөрсдөө бичиж дандаа сонсдог. Тийм байдлаар нөгөө бланк CD-ний борлуулалт нэмэгдээ явчихсан. Энэ пензийг дамарлуу шилжүүлж ирсэнтэй адилхан процесс CD рүү явсан юм. Тий. Яг хав тэгээд одоочсон манай зах дээр нөгөө CD байгаа шүү. Тий. Баахан Монголын дуучдын үг ингээд янз бүрээр хийгээд CD-нд хийгээд MP3 болгоод нөгөөдөө явж байгаа хүмүүст 20-20 төвчөнд энд нэг байдаг шүү. Тий. Түүц. Тэрийг одоо хаагаагүй байна уу, тий? Баярлалаа. Дуучид тэмцээд идэх шүү. Тий.
хөчмөн зохиолч те. Тэр Оросд мелоди гэдэг ганц бензний үйлдвэртэй тэрний салбар дэлгүүрүүд нь хот толгонд байдаг байсан. Тэгээ 84, 85 онд юм жоохон зөөлрч эхэлж исэн. Барууны бензийг бодвол зохиогч хэрэгтэн суг аваад өрөвдөр хямдхан 5-10 өрөвдөрчлөө зардаг байж исэн. Нөгөө орж ирэхийг хориглосон үзэл суртал тарш юмнууд ч бүгд 100% хичнээн их хоригтой байд, төдийч нь үнэтэй. Одоо тийм л байсан л да. Энэ дээр бас нөгөө Кушаа үед хуваалцаж чи нөгөө юу гэдэг өөрөө яг Beats гэдгийг гаргасан тий. Тэгээ дараа нь iTunes дээр өөрийнхөө цомгийг бас оруулсан. Тэгэхээр энэ дээрээс магадгүй борлуулалттай үед тий. Эсвэл SoundCloud дээр бас дуугаа тавингууд сонссон хувь хэмжээнд хэр байна? Борлуулахад ингээ ямар ялгаа гарч ирнэ? Энэ тухайга бас хуваалцахгүй. Манай CD чинь 4 юм уу 5 жил юм гарсан. Тэр үед яг iTunes харалтдаг одоо хамтлаг дуус Монгол хамтлаг дуус их цөөхөн л байлаа л да. Тэгээд тэр үед би нэг jazz нэг швейцарын дууснаас асуугаад та ингээд яаж ингэж одоо юунда оруулсан юм бэ те онлайн ингээд оруулсан юм бэ гэж асуусан. Тэгсэн нэг юм хайк хэлж өгөөд. Тэр нь болохоор одоо CD Baby Signet гээд тэр нь болохоор distribution гэдэг юу байсан л та. Тэгээд бид уул нь бид нэг манай цамгач нэг EP цамг дөрөвөн л дуутай л та. Тэгээд тэрийг бас за ганц гаргаж юм чи пянзас хийвэл гэж одоо бас пянзны судалгаанууд яваа. Пянзнууд гэс чи их үнэтэйс. За пянзыг бали CD beat CD хийгээ тэгээд онлайн тавья гэж хэрсэн. Тэгээд онлайн тэр CD Baby Signet бол 20 орчим одоо сувг руу distribution хийдэг. А тухайн сувгнууд нь одоо янз бүрийн үнэлгээгээр бас тэрийгэ бодож авдаг. А тэгэхээр одоо би нэг л газар руу хайрцсан нөгөөд л нэг distribution. Тэр бол над их яг амар байсан л та. Тэрүүгээр ер нь хүмүүс нилийн авсан байдий. А физик CD бол одоо ингээл баг одоо юу гэдэм би нэг 1000 CD эвлүүлэх нэг 200 зарагдсан уу тий. Тэгэл бусдын ингээл бэлгэнд өгдөг ч юм уу. Хүмүүс аваад өөрийнхөө компьютер дээр копи дээр авчихсан шүү дээ. Тий, тэгээд авчихсан. Тэгээ би үүндээ хөчдөг тий. Пенц сонсчих үеэс одоо яг ингээд юунаас одоо юу гэдэм iPod-ноос юм уу технологи юм дижиталын сонсох хоёр ялгаа байна уу? Тий, хөгжим нь хэвээр байна уу? Эсвэл яг эн төрүүлэх одоо мэдрэмж нь ямар хаа. Би пенц сонсолт бодоо хэд юм бэ? 89 оноос хойш гэдэг чинь. 85 юм уу? 85 6 оноос эхлээд пенза би нөгөө дамрын магнит тулаар шилжүүлж эхэлсэн. Гэхдээ надад пенз авдаг мөнгө байгаагүй л дээ. Пенц чи амар үнэтэй. Миний оюутны студент чиг үнэтэй байсан. Та нар санаж байгаа бол 84 85 онд нөгөө үнэтэй пенц чинь 104 лээлээ шүү дээ. Миний студент эрүү рүүлсэн. Тэгэхээр би захаас очиж авчаад биччихэд буцаагаад солихгүй зарчдаг байсан. Тэгс нөгөө ихний лайбрари үүссэн байхгүй. Дамран. Тэгээд дамраасаа хийжээс алсан гэхээр CD гарахаар. Тэгэл дамар хинт чирэггүй болсон л да. Одоо байхгүй. Тэр их хөдөлмөр гаргаж бүтэн сая өдөр болгон захраа явж пенс сольж ирсэн хөдөлмөр бол алга болчихсон. Тэгээд хөгжмийг ингээд нөгөө пенснаас CD болоо CD-нээс юу болоо тэгээ стрим болтол ингээд би бол үн чиргэлэгч одоо энэ юу байна? Пандора радио. Энийх нөгөө өнгөө уучлаас реклам яваад байна. Ингээд бүгдээ явчихна. Тэгээ энэ бүх түүхийн гэрч бол би зүгээр л хэрэглэгч учраас яаж хөгжим бол сонсох үгэд мэдээ зохиогч ирэх мэрх ийм зузаа CD байсан бүгд ийм жижиг юмруу багтцсан шүү дээ. Нэг л өдөр одоо бүр энэ дээрээ байхгүй болоод онлайн болчиход байна. Онлайн болоод сая би хамгийн сүүлийнхэн тэр пенснаас энэ стрим хүртэл бол 20 жил үү 20 хэдэн жил ингээд үргэлжлүүлжлээ л дээ. Тэгээд энэ манай шин залуу зуучдад бас боломж өгч байгаа. Урд нь таандрын дуу бол хэрвээ 90 оны хувьсгал болоогүй байсан бол Оросд очиод Ленинградад дуушлахын сэтгүч юу ямар нэртэй байлаа? Мелоди. Мелодиад бичүүлээд ингээд дуусна. Нөгөө манай Баян Монгол юу хоёр пенц шиг пенц шиг өдөө нэг хитгэл байлаа шин. Гэтэл одоо та нарт бол ийм бүх боломж бол нэгтсэн. D
дэлхий дээр дуугаа зарах боломж чинь нэгдсэн байхгүй. Тэгэхээр тэр талаар бас ярилцъя энэ программистууд байна тий. Энэ талаар их сайн мэдж байгаа. Тэгээ зүгээр л өнөөдөр яриа бол чөлөөтэй. Стив Джобс юм чи хавсгал гэдэг ба шьд. Тэгээ тэр винилээс энэ үртлээ. Уран бүтээлчд ямар их боломж олгож байна? Хэрэглэгч, над шиг хэрэглэгчд ямар их боломж олгож байна? Одоо Wi-Fi байх юм бол би энэ болгоныг чирж авч явах хэрэггүй. Гэхдээ та бол одоо л бас ч голонгүй шүү дээ энэ их юм авч. Одоо энэ дотор байгаа тэр олон дууг хэрвээ пензар бодоод үтсэн бол одоо нөгөө замбрааг үүсгэх контент дүүрэх байх тийм. Одоо ийм зузаан пенц чинь нэг CD-гэр ийм боллоо. Одоо бол тэг харагдхаа байлаа шүү дээ. Барьж болдгоо. Клауд дээр тавьчихсан шүү дээ. Тий. Яг миний хувьд хэмээн би бол ерөнхийдөө тэр аналог талтай ер нь жоох илүү дуртай. Яг тэгвэл тэр бол нөгөө хүний хайрлах хүмүүрийн өмч гэж юм байдаг шүү дээ. Тэр талд нь хүнийг аявуух юм. Дээрээс нь үн цэнтэй юм байлгаж чаддаг. Яг тэгвэл тэр бичүүлж байгаа тэр дуучин ч гэсэн тухай ууд одооных шиг бичүүлэхгүй. Тухай ууд аявуу үнэтэй тэр одоо. Но студийн цаг үнэтэй байсан. Тэгээ бүх юм үнэтэй тий. Тэгээ одоо тэгээд юм дээр хайсан дээр бичсэн шүү дээ чи. Тэгээ одооных шиг ингээд нэг тахилтай бичээ тэр тахилтыгхээ үйлчлүүлээд тавьсан юм ойлголт байхгүй. Хоёр тахилтай яг айдлах ихнесэн дуул тий. Яг тэр бүгдийг бид нэр яг үтсэн. Яг таасан. Тэгээ Монгол төр үүдэг сонор гэл тэр студи байсан шүү дээ тэрсэн нэг тий. Тэгээд тэр нь яг гоё ихээр ерөнхийдөө ингээд хараад тахад дэлхийн тэр хөгжил нь өөрөө одоо яг тэр компакт диск гэдэг юм хамгийн их гарснаас хойш дэлхийн нийтийн одоо нэгсэн дээр одоо CD хамгийн их зардаг ус. Энэ одоо яг одоо сүүлийн одоо яг энэ одоо энэ юу гарснаас юм тий. Piracy одоо ятал тий. Тэгэхэд одоо яг гэсэн тухайн үед хамтлаг дуучид бол ерөөсөө яг байж болох өөртөө хамгийн дээд хэмжээнд тэр CD одоо цомог би зарсан байхгүй. Яг тэгэхээр нэг цомог гэдэг нь өөрөө нэг CD, нэг кассет, нэг пенц бүгдээрээ тоологддог шүү дээ. Оригинал бол бүгдээрээ тоологддог. А тэгээд яг тэр үед бол магадгүй тэрийг алтуу юм байсан. Хүн өөрөө яг тэрийг хайрладаг. Та өөрөө юусэн сая аягүй их цогцолхтой байсан. Би ч гэсэн бид бүгдээрээ баг багтаа бид бүгдээрээ CD-ийг цогцолхтой байсан. CD кассет, CD тэр бид нар бол пенцний үеэс арай хойш л тоо. Бид нар яг дискний хөвгдөд тоггүй. Тэгээд бид нар тэр дискийг чинь бол яг үнэхээр яаж авдаг байсан мөлий те. Бүгдээрээ ойтон байна. Тэгээд тэр оригинал CD гэдэг юм чинь аягүй үнэтэй. Тэгээд тэрийг яг олж авал тэргийг бид нэгээд яг яаж харилдаг вэ гэдэг хүнд өгч чаддгүй те зурчваа гэл те тэнгүүдэ тэргийг өөрсдөө хідэн жил магадгүй одоо бид 20 30 жил хадгалсан сэтгэлд ч байгаа л над бол одоо Майкл Джексоны хуулаг ингээд бүгд төр байгаа те тэргийг бол би айгүй хайртал тэргийг ерөөсө хадгалсан юм хэлээд тэр нөгөө үнцэн гэдэг юм нь илүү гоё орчих гэсэн одоо бол ингээд дэлхийд ингээд нөгөө яг хичнээн бидний ингээд нөгөө хөнгөвчлж байгаа ч гэсэн те нөгөө сонирхолтой гоё юм гэдэг нь байхгүй болчихсон юм гэж боддог яг тэгэхээр одоо өнөөдөр нэг дуу гарлаа гэхэд хүн 2 минутын дараа олоо сонсчих واخхой YouTube руу ороод олоо сонсчих. Тэр үед яддаг гэхээр тийм байхгүй болохоор хүн яг тэрийг тэмүүлдэг. Тэр сонсчих юмсан, тэрийг үзчих юмсан тий. Хин гэдэг дуучин байсан юм бэ тий. Аа тэрийг гээд тийм нэг гоё тэмүүлэл нь байхгүй болц болохоор зөвөр одооныхоос нэг арай жоох нэг надад бол тэр нь илүү гоё. Тэр үе нь яг ингээл тэр хоорондоо ингээл тий нэг гоё нэг дурсгалтай ш бүх юм тий. Одоо бол тэр төлөйн жоох байхгүй болц болохоор жоох хизээж дуурж үзэгүй залуус гэж байхгүй. Тэрийг бас ингэ нөр барьна гэдэг чинь бас сонирхолтой шүү дээ. Аплошкин ингэ нэг дэлгэл тэр зургнуудыг үзсэн. Тэр дуунууд ингэ сүүлэх болоо сонс. Бьоркийн цомгийг би нэг iTunes-аас судалж авлаа л да. Тэр нь одоо бараг жилийн дараа судалж авчих байхгүй. Яа гэсэн нэг өөрийнх нь хэлсэн ярилцлагын дараа яг нэг цомгийн дарсан дууны хатар ирсэн. Тэгээд цомгийн ингэ татаж авчаад дараа нь би YouTube орж байгаа байхгүй. За YouTube ороо. За энэ дууных нь клип эсэж байна. Дараа нь ингээд татсныхан дараа Аплошкин цусны юм буклет болгоод ингээд гаргацсан. Тэгээ тэрийг ингээд хамт татгаар орж ирдэг. Тэнгүү тгсэн тгсэн ингээд баараа ингээд мэддэхгүй байгаа юм чинь. Тэгэл найзуудаараа ингээд барьж болдгоо. Тий, барьж болдгоо. Тэр би одоо ингээд чинь хөгжим миний хувьд их хайртай зүйл учраас би бусдаа өмөрөөдөг. Тгсэн чинь би одоо ингээд Бьоркийн цомгийг үгийг ихлээр ингээд чадахгүй байхгүй. Одоо юу гэдэг юм Монголд ингээд iTunes-ийн алтны усны борлуулдаг юм юу бас байхгүй те. Ингээ нэг юм карт байдаг шүү дээ. Линк нь явуулчих болно шүү дээ. Линк нь бол явуулчих болж байгаа. Тэр бол амархан байгаа байхгүй. Тэгтэл би ингээд тэр хүний ингээд бас наа чи ингээд татж аваад ингээд сонсох ч юм уу. Тэгсэн чи ингээд бас байхгүй надад. Тэгтээ iTunes gift card-ийн бас email-ээр явуулж байгаа. Бас хэцүү тийм. Тэгэхээр биш email-ээр явуулж болно. Тэгж байна. Тэр чинь нэг бэлэг хүн хүлээж авах. Тэр картыг хүлээж авах. Тэр CD-г бэлэг нэгэ бид нэгэ өгдөг шүү дээ. Тэгчээ. Email-ээр нь ороод ирэн шүү дээ. Үнтэйгээ цогт. Тэгэхээр чи бидний хувьд тэр нэг CD бэлэлдэг тэр би гоё юм уу юу байсан шүү дээ. Бидний 10 жил их сургуулийг тэр үе чинь хамгийн гоё үе байхгүй. Тэ?
одоо зүгээр ингэнт ингээл байна л та энэ Дэвид Боуигийн тэг ихэд ингээл барьж болт. Тэг барьж болт. Цаа нэг гоо зург мурган тэ. Тийм юм байна гэдэг чинь нэг аюу гоё байсан. Юу харсан ихэр зэрэг 2008 оны 14 удаа харцсан статистикс харсан. Тэгсэн чинь тэрний үхэр зэрэг нийт энэ хөгжим сонсож байгаа хүмүүсийн 2008 оны үед 80% нь яг юу физик бодлож авдаг гэсэн байна. А тэгээд нэг 10% нь даунлоад хийдэг гэсэн байна. Тэнгүүтээ 10% нь болохоор зэрэг стрим сонсож байгаа юм шиг байна. 14 он гэсэн чинь стрим физик бодлож авч байгаа юм. Яг солигд даунлоад хийж аваад байгаа нь хэвээр өсөөчгүй буурахгүй гэрэл. Тэгээд нөгөө өөрийнх нь технологийн өөрөө тийм бүгжээд хүмүүсийг одооны бидний үе биш шүү дээ. Бид одоо бол нөгөө нийтдээ байгаа хүмүүс чинь голцол нөгөө нэг 10 жилийн хүүхдүүд тэд нар хамаагүй эднэрс илүү шүү дээ. Бид нар л ажиллаа гэж явж байгаа цаг завч баг. Тэгээ тэр хүүхдүүдд бол тэр нь хамаагүй илүү юм байна. Тэр хүүхдүүд чинь CD гэж мэдхгүй. Тэр одоо яг тэрний дэлхийн хаяг дагаал байна л та яг бид нар нөгөө өнгөрсөн жил чинь шинэ сая CD загдаагүй анхны жил болсон гэдэг ярьжсэн шүү дээ. CD-ний бодлогоо цомог одоо нэгсэн загдаа сая үрээгүү гэдэг те. Одоо яг бол энгийн ер нь сая бол нэг 80-аад оны төгсгөл 90-аад оны дундуур мундуур бол сая CD загдаж юм сая цомог загдана гэдэг манай рекорд загдаг нь өөрөө бол ерөөсөө нэг ерөөсөө энгийн л тохиол ямар ч тийм чухал юм биш. Ямар ч энгийн нэг тийм мундаг биш дуучин л ерөөсөө зарчдаг тэр их те. Нэг удахгүй нэг сарын дотор зарчдаг гэсэн тийм. Өөрөө бүтэл чинь зүйл юм асуу. Ингээд тэгээд манай тоо та Парисэл аймаг хөө тэгээд шалж ашиг авахдаа хэцүү болоод байна. Тэр нэр нь нөгөө уран бүтээл гаргах онгод орох морхот ер нь нөлөөлөхгүй юм. Дууд болчихлоо та ингээд заа бид хэдэн сэтгэл зүйтэй. Тэгэхээр ингээд юу гэдэг чинь тийм байхгүй. Яг ер нь сэтгэл зүйтэй. Зарчихгүй юм чи дуулаад чадах. Ажил тайлбар зарчихгүй яа. Уран бүтээл ч юм бол тийм юмд одоо бууж гэдэг ч юм уу тийм байх шиг. Тэгвэл уран тэр уран бүтээлч биш л дээ. Ягаад гэвэл уран бүтээлч юм гэдэг нь өөрийнхөө амьдралыг яг тэр юм зориулдаг. Тийм. Тэгээрээс нь мас юу сонсож чинь би тэрийг хий гэдэг биш. Чиний сонс хийсэн юм мас сонсох болтол нь юм хийдэг тийм үнийл уран бүтээлч гэдэг шүү дээ. Тэгэхээр тэрний хөлөө л явах хэвээр. Тэнд нэг зарагдаж гинөө. Магадгүй өнөөдөр нэг зарагдаж болно. Өнөөдөр чиний зүг сонсохгүйсэн чи 10 жилийн дараа 5 жилийн дараа энэ хүн чинь хамаагүй өөр юм хийж исэн байх гэдэг мэдүүлгийн төлөө тэр хүн явдаа болохоор тэр хүн бол уран бүтээлч. Тэгэхээр тэр утгаараа бол тэр шал өөр зүйл. Тэгсэн чи яг л сая зөв нэг юм өвдөж байгаа нэг Адел одоо сая рекорд өвдчихлээ шүү дээ. Яг л өмнө одоо Инсин гэдэг хамтлаг 1 долооногт гаргасан долоорогтой 2 сая сумга зарсан хамгийн их байсан. Тэгсэн сая Адел 3 сая гаргачихлаа шүү дээ. Тэр нь яг одоо нөгөө чи үнэхээр яг уран бүтээл хийж чадах юм бол хүн бол чам сонссоо хэвээр байна гэдгсэн нэг том үзүүлэлт мөн. Аа. Гэхдээ нөгөө буцаад бидний хувьд болохоор нөгөө тэр нөгөө яг хав илүү амархан байгаа юм л тэнэ сонирхолтой гэдэг юм зүйл нь л арай багасчих юм бол гэж би яриад. Адилийн зарсан CD юм уу? Хамгийн юм. Адил тэгээд нөгөө Spotify ч юм уу, Apple Music ч юм шүү. Онлайнаар ерөөсөө гаргаагүй байжгаа шууд CD. Гэхдээ тэр тэмд чинь давхар нөгөө физик гэдэг юм яриад байгаа шүү. Тэр чинь байгаа шүү. Давхар CD-ний цомог харин юм дээр аягүй их загцсан байгаа. 40% дээр байна гэдэг байгаа юм. Тэгэхээр чи аягүй их өнөс юм байхгүй юу? Онлайн биш барьж байгаа. Бас давхар загдчих байгаа. Давхар юм уу? Давхар бүгдээр давхар. Ягаад тэгэхээр цомог адилхан нэг пянзны борлуулалт өнгөрсөн жилийнхээс ахад нэмэгдсэн байгаа. Бас 15 14 энэ бас их сонин үйл явдал болоод байгаа. Явж явж буцаад тий. Нөгөө 80 он 70 он руугаа буцаж очиад байгаа. Тий. Буцаад энийг авдаг хүмүүс байна гэсэн үг тий. Буцаад нөгөө нэмэгдээд энэ ч нөгөө хамгийн өргөн хамгийн гоё дуран л да яг уу. Үнэхээр яг сонсоод үзүүл тий. Гэхдээ ерөнхийдөө нөгөө загдлалтын маань юм маань CD ч юм уу бид буцаад тэр CD-ний үеийг буцаад ирүүл надад аюу гоё л санагдан л да. Яг одоо бол яг ингээд нөгөө яг 99-өд хэлээд нэг цомог авчлаа шүү дээ. Тэр нэг цомог авчих шүү дээ. Одоо Адил нэг цомог авлаа тий. Тэгвэл тэрийг адилхан нэг цомог тооцогдно. Нэг сэдв уралдаж авсан нэг цомог тооцогдно. Нэг пен завсан нэг цомог тооцогдно. Сая грэмми дээр дуучид гомдлсон гэсэн тий. Энэ Apple 70 цент авдаг, надад 30 өгдөг гэд. Гэ үзээг үлдээ тийм болсон гэд. Эсрэгээр хаана 30 30 тал даар. Эсрэгээр. Тий, эсрэгээр. Яг ерөнхийдөө л ихтэй. Юу ч хийдгүй байж гисэн гэсэн. Яг хөө технологи яг энэ дээр бол яг нэг Apple ч өөрөө яг им платформыг бэлэн болгож, бэлэн хэрэглэгчдэд нь бүгднгийн дуугаа ингэж одоо төрөний хэлдэг нэг нэгээр нь зарахгүйгээр аль дэлхийн хаанч байсан хүмүүст нь хүргэж өг. Тэрнийхээ төлөө тэр нэг 30% ч юм аа. Тэгж байгаа гэсэн юм. Тэгээ ийм R&D-ийг мөнгө зарцуулсан тийм. Apple-с өмнө ийм тоглоулагч хийсэн маш олон компани гарсан шүү дээ. Солонгосын мөнгө. MP3-ийн жижигхэн. Тэгээ тэр хэд ерөөсөө яагаад зарахдахгүй байсан гэхээр нөгөө ард нь инлүү нордог дуугийн хийдэг iTunes Store-д байхгүй байсан учраас тийм нэг ком болж явахгүй байсан. Тэгээ iTunes Steve Jobs-ын анхны амжилт олсон юм чинь
Энэ дэлгүүр энэ хоёроо цуг гаргаж ирсэн дээл. Тэгээд дээрээс нь Сиднейс түүж авчвалтай. Түүж авчвалтай. Импортод том. Хамгийн дуулчид маш их эсэргүүцсэн. Нөгөө хамгийн сайн дуугийн нэг альбом дотор ч нэг юм хоёр. За үсрэл 3 дуу шүү. Тэрийг аваад зарчихаар нөгөө альбомын бүтээр нахан байхгүй болчиход. Тэрний төлөө маш их тэмцэл болсон юм лээ шүү. Тэрийг хийлгэхгүй гэж. Тийм яг нөгөө бусад дуунууд нэг дуугаа ингэж чирж явдаг. Цогцоор нэг гэдэг утгаар нь. Яг оригинал CD маань нэг жилд 100 мянга цагтдаг Монгол байсан. 100 мянга гэдэг айгүй их тоочд Монгол бол айгүй их тоо. Тэгээд тэгэнгүүтээ нөгөө зах дээр загдаг нөгөө хурамч CD юунууд нь 1 сая гэж байна. Төө. Тэг загж ирсэн гэсэн. Тэгээд тэр судлааг өөрөө тухай уд хайфа юу нөө бүүнөрө хамтраад хийж ирсэн юм байлээ. Тэгээд тэр үед тийм байсан. Тэгэхдээ Hi-Fi CD Shop гэдэг реклам явуулдаг шүү дээ. Тэгээд тэр үед тохоо нэг хамтлагч тааштай яг тэр үеэс хойш зөндөө тэмцсэн л дээ. Бид нар магадгүй маш олон магадгүй сая гаруй тэр хууль хэсгийг бид нар шатааж үзсэн дээ. Оюуны өмчийн газраас нийлээд хийж ирсэн. Зах дээрээс юм хурааж аваад шатаагаад шатааж ирсэн. Цагдаа нар авч яваа. Тэгээд гэхдээ тэгээд лээгээд нөгөө тэр нэх сүртэй багсаа нэг тэгээд идгүүл юм байл л дээ. Гэхдээ Монголынхоо яг зах зээл дээр бол загталт бол байж болох хамгийн доорх орсон байна. Одоо сайн хэллээ л дээ. 200 CD гэдэг нь яг 200 гэдэг чиг үнэндээ. Тэгэхэд бид нөгөө анх 90-ийн оны дундуур одоо 2000 оны ихэр ч юм уу CD яа загддаг байлаа тий. Ерөөсөө зүгээр CD гарлаа гэхэд ихнийх өдөр 300 400 загддаг байсан шүү дээ. Нэг өдөр. Бид нар чинь нөгөө манай одоо хамгийн загдсан цомог манай дээр гэрэл тавдаг цомог бид нэг 8000-ыг авчирхад яг 12 7 оногт нэг дөрөөр нь дуусчихсан. Бид нар өөртөө юу ч авахгүй л дээ. Тэгэхээр тэр чинь өөрөө нөгөө айгуу тийм нөгөө уран бүтээчтэй ч айгуу гоё. Тэгэхээр хотдож авч байгаа хүмүүсүүдтэй ч гэсэн гоё зүйл байсан л алдагдчихсан л жоох харамсалтай. А тэгтэрнээс бид нар яалтчихгүй нөгөө дэлхийх одоо тэгэл яг энэ технологи дагаад явхаас өөр арга байхгүй. Саяхан нэг шинэ жилээр болоо нэг дуу гаргаа клипэн цацлаа шүү дээ. Хэрвээ зүгээр 10 жилийн өмнө байсан бол шинэ дуу гаргаа тэрийг хүмүүс сонсхой гэвэл одоо яг яаж хурх вэ? Хоёрдоорт сая ингээд хэдэн хүн үзснээ ч юм уу ингээд бас тоолчих болж байгаа сте технологи ачаар одоо яг хичнээн хүн нэг юм гаргалаа энийг хүмүүс доор нь тэгээ нэг коммент чиэд энэ дуу хэр таалагч гэнэ үгүй юу гэдгийг ингээд сонсч байгаа. Технологи бол бас уран бүтээлч талтай давуу тал болж байгаа сте. YouTube гэдэг юм гарч ирсэнээс шууд тэр бол аюу гоё л хөндлөлтэй. Хэдэн хүн хэдэн минут дээр зогсох үйл гарч орж байгаа шүү. Тийм бүр яг хэдэн хүн дуустал үзөө үйл. Дуустал үзөө яг хэдэн минут үзсэн ингээд Facebook ч юм уу одоо энэ YouTube-ийн юм ч юм бол тоолрууд бол нөгөө өөрөө ч нөгөө хэр рейтингтэй байна. Тэгэхээр YouTube-аа нь дэрэс нь одоо 7 оны шилдэг дууг шалруулхад одоо Billboard-ийн шилдэг дуудад шалруулсан ч гэсэн YouTube-ийг юу гэх давхар хардаг болсон шүү дээ. Тэр бас нөлөөлдөг болсон. Тэгэхээр тийм хүчтэй болсон л да. Тэгэхээр нөгөө тэр чинь өөрөө нөгөө тоолвор, тэр тоолвор чинь тэгээд хулигтаж болдгоо тоолвор шүү дээ тэр чинь тий. Хин нэгэн хулигтгүй яг л юугаар явдаг. Тэгэхээр тэр бол яг хөө айгүй нэг л айгүй зүг айгүй зүг нөгөө хамтлаг дуучд. Тэгэхээр бид нар бол одоо бол яаж юм хэл яг яатчихгүй. Сүүлийн жилүүдэд бол хамтлаг дуучд Сиднейс ер нь мөнгө хөлөх дэлхийн нэг хамтлаг дуучд. Ер Сиднейс мөнгө хөлөх болсон шүү дээ. Ерөөсө тоглолтоор л амьд болтой, тоглолтоор л мөнгө болдог ус. Тэр хамгийн яг хүмүүс ил сүүлийн нөгөө тоглолтод айгүйх дэлхийн нэг төрөөр хэрэгтэй тоглолт айгүйх хүздэг болсон. Илүү. Илүү тэр мөнгөд хамтлаг дуучд ч айгүйх тоглолт ус тэрийг яагаад тэгэхээр айгүйх нөгөө тоглолтыг одоо хийж тэр ашиг олдог болсон. Тэгэхээр яг нөгөө Сиди уу зүгээр нэгсний одоо зүгээр реклама аяг юм болж байна. Одоо нөгөө яг зөөр ингээ хараадахаар одоо болтлын буцаад энэ нөгөө пензны борлуулалт ихсээд энэ хүмүүс нөгөө яг энэ амд юмруу буцаад тэмүүлээд байна шүү дээ. Технологи гарч ирээд яг энд ийм байга гэдэг нь мэдчихэд одоо буцаад одоо энийг яг амдэр инженер нь одоо ингэж сонсох гэдэг юм уу те. Тий, гэхдээ тэр технологи явж байгаа нэг зэгтээ. Би гэхдээ би болохоор нөгөө буцаад нөгөө бас хүмүүс үлд чинь одоо киноч гэсэн хайсан дээр анх хийдгүүлсэн шүү дээ те. Тэр ямар айгу одоо Мбатар бол мөн мэдчихэж байгаа тийм. Аль нэг гоё л батраа? Дижитал биш. Хайс гоё үст тийм. Тэгээ хайс гоё тийм. Одоо ингэж байгаа хүмүүс энэ сайн байна. Натурал нь байна тийм үү? Пенз. А энэ юу муу байна гэдэг байгаа. Энэ нөгөө кодлдог хэдэн битээр хэдэн килобитээр кодлог гэсэ хамаардаг байгаа. iTunes-ийн эхнийх болохоор хурд муу зай хард үнэтэй байсан учраас мо одооноос 2 дахин баг килобитээр одоо 122 кар орсон. Энэ лөө төхөөл байгаа. Одоо дахиад хаар тэмдраад интернетийн хурд өсөд байх юм бол 300 идр орж болно. Тэг тусмаа энэ ялгаач алга болно. Нөгөө аналогоос цифр руу хувиргадаг хувиргалтын
одоо битний хэмжээлтэй. Энд дээр нөгөө нэг яг тоглоулж байгаа бас тэр нөгөө спикер юм чихвч. Сая Apple ч нөгөө доктор битийг худалдаж авлаа шүү дээ. Хүмүүсийн нөгөө яг сонсохтой нөгөө яг зөвхөн төхөөрөмжөөс сонсохоор нөгөө чихвч нь муу байна гэнгүүтээ. Тэрийг сайжруулах уднаас өөрсдөө чихвчний компанийг авч явах гэж байна. 80 онд гаццсан үн л дээ. Одоо ямар дуу гарч байгаа ерөөсөө мэдгэцгүй сонсгочгүй. Одоо миний тохируулсан станцууд энэ байна. Pink Floyd, Bob Dylan, Crosby, Stills, Nash & Young, Creedence, Clearwater, Rolling Stones, Bee Gees, Eagles, Beatles ингээд дуусчихж байгаа. Би дахиад шинийг махгүй байгаа байхгүй. Энэ 60 оны, 70 оны, за өсрөл хамгийн залуу нь 80 онд байгаа ингээд нөгөө завгүй болоод хаана юу болж байгаа сорихоо болоод энэ классик орох талдад үлдчихэж байгаа. Би энд мөнгө төлөхгүй байгаа. Яг хөө реклам явна нэг 3 дуу 4 дууны дараа тэр нь бол тэрсэж штеп. Тэгэхээр энэ одоо за энэ бол хуучжуул тэртетэргүү мөнгө төрг олцсон уусан ш. Одоо чи юу Пандород өглөө iTunes өглөө iTunes яг хуу даунлоод тэгээд мөнгө төлчихнэ. Пандоро чамд яаж мөнгө өгөх вэ? Би мөнгө төлөхгүй юм чи. Тэгэхээр төлбөр нь яаж ирэх вэ? Би бол нөгөө би одоо ингээ баахан дуу хитэн сайд унгуу сонсч болж байгаа байхгүй. Яг хуу би нөгөө реклам сонсноро төлж ил байл л да. Би өдөрт нэг 100 реклам сонсчоод нэг дэлгүүрээс нь очиж энэгээр одоо машин зашаа өчнөн юм явьж байгаа шүү. Тэгвэл цаад логик энэ цаад логик нь би ямар нэгэн худалдаа авалт ч юм уу тийм байл тасж байгаа хэрэг. Худалдаа авалт хийнэ гэж бодож байна шүү. Би тэгтээ худалдаа авалт хийхгүй сар болж болно шүү. Аа. Тэгэхээр энэний бизнес модель нь яаж ажилладаг арид юм? Онлайн арид юм? Жишээ нь зал одоо залхаж болно шүү. Одоо ингээд реклам сонсгоо хүлээгдээ. Байж байгаа л та реклам рекламмгүй яа гэвэл сарын төдий төлгөөл гавд. Зарчим нь бол ингээд танд ингээд эхний удаа реклам явах хугацаа нэг минут байж байгаа л дараа нь тэр хугацаа чинь багасаар заа заа юу навчих гэдэг шиг тийм мөнгө төлж байгаа хүнээс заримыг нь авал дуу чинь нөхчил тэгэл пандара өөрөө тодорхой байна авал үлдчихлээ. Бизнес модель нэгж байгаа байх тийм одоо хэдэн минут сонссон гэдгээс гэхдээ би бол одоо хэрвээ би их туу сонсдог байсан бол авмаар юм байлээ. Их туу өдөрт одоо нэг цаг ч юм уу надад тийм зав байхгүй учраас энэ бол надад хэрэггүй бизнес модель байгаа. Одоо e-book юу болсон юм юм стрим л орсон даунлоад бол нөгөө скрипт байж шүү дээ тэрний бол мөнгө төлж байгаа сарын 8 ч лөө би нэтфликсд мөнгө төлж байна сарын 9-өөр ягд бол хитэн сая кинонаас би дуртайгаа хязгаар гүйцэж болж шүү дээ даунлоад хийх хэрэггүй нөгөө хурдлах айгүй байхад болж байгаа номоо авчээн киногоо авчээн а би өөрийнхөө л дуу сонсож байгаа учраас би энэ мөнгө төлөхгүй байхгүй. Миний нөгөө 100 мянган дуу чинь клаудд байгаа дээ шүү дээ. Тэрийгээ би дуртай. Жилийн 25-нд одоо төлж байгаа. iTunes. iTunes Match гэдэг. Аа, бүр илүү гоё үйлчлэгээ гарцсан. Миний library-г бүгдийг нь апплод хийхэд шаардахгүй байгаа. Одоо миний library-д миний хизээ нэгэн цагт 80 онд худалдаад авсан Pink Floyd CD байна шүү дээ. Тэрийг match хийгээд надад iTunes Store-оос үнэгүй стриминг хийх хэрэг хэвчих байгаа. Миний бүх 100 мянган дууны нэрийг авчаад iTunes Store-то шалгаж үзээд байж явах юм бол би жилийн 25 доллар төлчих юм бол ориг iTunes-ийн дууг стрим хийчих жаа. Минийхийг заавал авчиж хаардан татгалах хэрэггүй сервер дээр. Би та сая ингээ анзаарч байгаа. Саяны та төлбөр төлдөг үйлчлэгээнүүд нь дандаа юм нэг subscription сар болсон байж таваа. Тэнгүүтээ тэр нь нэг хүн өөрөө ингээл нэг нь сонгоол зөвхөн нэг дууг аваад нэг мөнгө төлөх биш. А би хязгааргүй access нэг юм баг хэмжээний мөнгө төлье гэдэг нь хүмүүс нэг яг тийм хандлагатай болсон байгаа. Гэхдээ би огт сонсохгүй байж болно. Огт кино үзэхгүй байж болно. Огт ном уншихгүй байж болно. Тэгэхэд ялгааг бол нөгөө мөнгө чинь урсаад байгаа. А гэхдээ та хүсвэл бүх юм яаж байгаа. Тэр нь л яг нөгөө нэг энэ бас нэг боломж нь байгаа гэх юм. Хүмүүс чинь нөгөө хязгаар яг цуглуулгатай адилхан бол гэсэн л үг л те. Бүх юмд байж байгаа цуглуулга нь бүрэн. А тэгээд хязгаар чааваад үзчих боломжтой. Subscription-ы нэг тийм эх гутаа хүснэ нэг юм бодох. Та 10 жил орчинд сар 10 доллар төлөөд ингээ өөрөө плейлист дэвсгээд ингээ өсөрч нэг их цаг зарцуулж байгаа шүү дээ. Ингээ менежид хөгжмөдөө тэгээд ингээ сонсож сурцсан учраас яг 10 жилийн дараагийн 11 дэх жилийн эхний сар мөнгөө төлөөгөл бол тэр бүх юмч бүгд байх болчихсон. Тэг
Сануулах байхaltaй. Сануулах байхaltaй. Монгол зөв үгүй бол энэ тийм санаандаа чадвар боллоо шүү гэх юм. Болох юм бол та тэрэндээ орч чадахгүй болчих жоо. Тэр та бол одоо насан туршлаа тэрийг 17 санаанд төгсөөр авахгүй болчих. Миний тим юм сурахчих гэсэн юм. Одоо түрүүн хэлжсэн нэг piracy гэл одоо тэр чинь айгүй том асуудал болоод байна шүү дээ. Одоо яг хав одоо Монголоос одоо нэг артист нэг дуучин iTunes дээр дуугаа ингэж одоо тавилаа шүү дээ. iTunes-аар нэгдүгээрт яг нөгөө зарах боломж нь олгоч ч байгаа. Хоёрдугаар давхар нэг юм болохоор нэг copyright-ing асуудал юм бас давхар хариуцт юм байна л да. Өөр нэг хүн энэ дуучин ингэж зөвшөөрөлгүй хаа нэгтээ одоо видеонд оч юм уу дуундаа рекламанда ингэж ашиглачвал тэрийг нь ингэж мэддэгдэж энэ нөгөө нэг одоо жишээ нь юу гэдэг iTunes дээр дуугаа оруулсан тэр дуугчаа ингээд өөр нэг видео YouTube дээр видео хийсэн ингээд ашиглацсан байвал нөгөө видео хийсэн апплод ихэд та юм зөхогч ирэх юм зөрчилтэй юм дуу ашигласан байх шүү гэдэг мэдээл ингээд нөгөө нэрчээдэг. Төлж байгаа 30 центтэй тэр үл хэм багтчих юм уу? Тийм. Тэр нь одоо яг багтчих. Ганцхан энэ нөгөө нэг Apple-ийн платформ гэхгүйгээр хоорондоо нөгөө бусад том системүүд нь бие биенээгээ ингээд нөгөө нэг хяналтын системээ бас давхар хийсэн. Энэ нь болохоор бас яг нөгөө зохиогч ирэх гадаадд зохиогч ирэхэ хамгаалуулахад хэрэг болж байгаа юм шүү дээ. Манай Монгол дооч тийм. Яг Монголд ч гэсэн адилхан. Энд чи буцаад дэлхийд даярал гэсэн үг л дээ. Тэр зарчим. Хэдэн Монгол дооч iTunes руу орсон байна? За ерөнхийдөө сүүлийн үед бол нэлийн их орж байгаа шүү. Одоо яаж хайвал олдох вэ? За ер нь одоо дуунууд бол Shazam дээр бол шууд гараад олдно. Чи өөрийнхөө бичтээ. Өөрийнхөө дуу. Эхин нөгөө дараа болохоор аягүй гоё тийм нөгөө нэг яг эдний үений насны хэсэг нэг гоё үйд штэ 40 мянгатайхан 50 мянгатайхан гэдэг бүгдээр аюу гоё хөгжим сонсдог 60 оны сүүлч 70 он 80 он бүгд хамгийн гоё бүгдээр юм манай яг эдний бүгдээр яг тэгээд яг тэгээд аадри битрэх одоо яг аадри хэн үеийн хэн штэ за аль нь вэ яг юм бүгд альбом дуулах альбом багхгүй дуунууд байгаа юм байна те альбом нь EP альбом а энд хоёр альбом байна те кушинд оюука дууны дараа. За би чинийхээс нёгийг авъя. Аль нь хамгийн сайн вэ? Миний насан таарх наа. Мэдхгүй та одоо тань одоо. Манай энэ дуу сүүл гарсан нь бас энэ дуу одоо YouTube дээр 2 сая гараад юмтай. Дуугар юм. Альбом гараад. Марчин гото зог юм уу те? Тий. Адилхан нэрчээ гадаад юм байдгүй. Аа энэ аяга олон юм байна. Аль нь вэ? Альбом мөр нэ. Бэжлэн л тань. Энэ үү те. Заримдаа. За одоо энэ дээр нь яч. Нэг, хоёр, гурав, дөрв, тав, зурга, долоо бараг адилхан юм ба шүү дээ. Аа зарчлаа. Альбом биш. Марлжин гутаа дуулсан заримдаа гэдэг байна. Аа. Нэг дуу зарчлаа. Тийм. Одоо чиний данс руу 70 цент унаж шүү дээ. Эпл би 30-ыг унгаж байна. Тимээ би зүрүү хинээс шилдөө гөрчүүлж миний хийсэн мөрнөд хардаарсан зүйлүүд. Өөрөх хэрэггүй энэ бүхэн ард өнгөр чоцорсоо. Сэхрэнэгээ гэрэлцаж хөдмөнд хотлоо хийлэхгүй. За. За. Дооны би сэнгэж явдаг болжээ. Юу уран бүтээлд боломж олгож байна. Тэгээ улам их ажил амжилт хүсье. Энэ програм хийдэг улсууд бас уран бүтээлчдэд туслах хэрэгтэй. Бүх юм хуулийн дагуу болох. Энийн дараа би нөгөө киноныхантай ярих юм. Netflix. Манай киноных нь Netflix-ээс айгаад байгаа. Биш ээ. Чиний киног дэлгэд аяар гаргадаг сувагч юм байхгүй юу? Энд чинь хоёр тал руугаа. Хэрэглэгчид Netflix-ийн хэдэн киноодыг мэдхгүй. Ерөөсөө Монголоос усд бүх кино байна. Орсетэд метод кино үед яг өөрийнхөө хэлээр нөгөө дэлхийн нэгдсэн кино театр үүсэж байгаа байхгүй хүн ороод 100 мянган кино 200 мянган кино нас дуртайгаа үздэг. Тэгээд киночтод боломж, дуучтод боломж, хамтлагт боломж, ном бичдэг улсуудад нөгөө скрип бас боломж олгож байгаа. Номын чинь дэлхийд даяар зараад үгүй. Чи зүгээр л борлогдох юм ий. Тэр энэ бол нөгөө интернетийг дагаж гарч ирж байгаа шинэ боломжууд л даа. Бүтээлээ энэ дээлээ дэлхийд аяар зарах чөлөөтэй. Эхэл заргадаа дэвэл эхэл мөнгө олоод.